Дараагийн мэдээ. Намын дарга улсын хурлын дарга байж болохгүй гэсэн шаардлагаар чуулганыг бойкотлсон арчилсан нам энэ удаа намын дарга бүлгийн дарга байж болохгүй гэх асуудлыг дотооддоо өндөж зохион байгуулж эхэлжээ. За нэг талаас нь үүнийг арчилсан намаас эхлүүлсэн зарчмын асуудал хэмээн тайлбарлаж байгаа бол нөгөө талаас нь хамтарсан засгийн газарт сайдын суудал горилж байгаа гишүүдийн үйлдэл гэсэн шүүмжлэл нам дотор өрнөж байна. Ерөнхий сайд учрлын танхим бүрдэхгүй хугацаа удах тусам төрийн ордонд сайдын суудлын төлөө хөрсөлдөөн ширүүсэх төлөвтэй байна. Зөвхөн Монгол Ардын нам доторч бас сөрөг хүчний бүлэг доторч өмнө тэгтлээ. Ингэхдээ арчилсан намын 10 гаруй гишүүн намын дарга бүлгийн дарга байж болохгүй гэдэг шаардлага тавьж зогт гэрлийг бүлгийн даргаас огцруулах асуудлыг тавьж эхэлсэн юм а. Ганцхан зарчим билж байгаа. Ер нь бол бүлгийн дарга, намын дарга хоёр намын дарга төлөөлөд бүлгийн дарга төлөөлөх ёстой. А хоёрдугаар бүлгийн дарга болсон бүлгийн дарга болсон дэд дарга нар нэг жилээр ээжлэх ёстой. Би ийм ч зарчмаар анханасаа хэлсэн энэ л байгаа. Арчилсан намын дарга зогт гэрлийн хувьд улсын хурлын гишүүнээр сонгогдсон. Цаашлаад бүлгийн дарга болсон цагаасаа хойш хамтарсан засгийн газар байгуулахын эсрэг байр суурьтайсан. Тэгвэл түүнийг бүлгийн даргаас огцруулах асуудлын цаана арчилсан намын гишүүдэд сайдын суудлын амлаж, арчилсан намын гишүүдийн ив нэгдлийг задлах сонирхол байна уу гэх хардлагч тагалдсан. Логикийн хувьд хаана эвгүйх эрсдлүүлсгүй гэхээр эрх баригч намд эрсдлүүлсгүй байхгүй. Тэгэхээр яаж бүлгийг задлах вэ гэж бодно үстэй тийм ээ. Нөгөө 42-ийн конопиг яаж цөөлөх вэ? Тэгэхээр за одоо ингээд тийм яриа хэлцэлд орж байгаа манай намын хэсэг бүлгийн нөхдүүд хитгэн тоотой хэдэн. Одоо та бүхэн би бол намын бүлгийн дэд даргын хувьд бол хэн нэгний нэр усыг хэлмээргүй байна. Хэлэхгүй мэдж байгаа ч гэсэн бүлгийн дэд даргын хувьд зүгээр ер нь бол өнгөрсөн занданчтар даргын тэр нэг шүнжэнгөө хуралдаад үндсэн хуулийн асуудал болдог огцордог шүн биш үү? Тэр шүн жишээл бүлгийн шийдвэрээ хин дагахгүйгээр эцэнтэй орохгүй байсан бэ гэж тоолоход л тэр нэрс гараад ирнэ. Арчилсан намын бүлгийн даргаыг огцруулах хэсэг асуудлыг арчилсан намын бүлэг дотооддоо шийдвэрлэх бүрэн боломжтой. Харин намын даргаас огцруулах асуудлыг огт хөндөөгүй гэдэг тайлбарыг зарим гишүүд өглөө. Түүнчлэн эрх баригч намын зүгээс сөрөг хүчнээс сулруулах бодлогыг хэрэгжүүлж байлжуулах талтай гэсэн харлага байгаа учраас эв нэгдлээ хангах шаардлагатайг арчилсан намын зарим гишүүд онцолж байна.